хүүхдүүдээ бид нар өнөөдрийн хичээлээр цуваа ба зэрэгцээ холбогдсон чийдэнгүүдийн гүйдлийн хүчийг хэмжих талаар үзэх болно. Бид өмнөх хичээл дээрээ бие хэрхэн цахилгаанчдаг вэ? Цахилгаан цэник гэж юу вэ? Гүйдлийн хүчийг хэрхэн яаж хэмждэг вэ талаар үзсэн байгаа. Дэлгэцэн дээр энгийн хэлхийг харуулж байна. За доорх дугуй дүрс бол мэдээж чийдэн. За хэлхээгээр гүйдэл гүйх үед юу ажиглагдаж байна вэ? За хэлхээгээр гүйж байгаа ерөнхий гүйдлийн хүч, чийдэнгээр гүйж байгаа гүйдлийн хүч маань хоорондоо тэнцүү харагдаж байна. Цахилгаан хэлхээний холболтыг бид нар хоёр ангилдаг: цуваа холболт, зэрэгцээ холболт. Цуваа холболтыг хэрхэн яаж дүрсэлхийг дараах зурган дээр харуулсан бол зэрэгцээ холболтыг хэрхэн яаж дүрсэлхийг мөн адил харуулсан байна. За цуваа холболтын үед 3 чийдэнг цуваагаар холбосон байлаа гэж тооцоолоод нэг чийдэнг салгаад үзье. Ингэх үед дараагийн чийдэнгүүд мөн адил өмнөх чийдэнтэй адил асахгүй байна. Гэтэл зэрэгцээ холболтын үед нэгдүгээр чийдэнг салгахад сүүлийн 2 чийдэн архивын ажиллаж байна. За бидний ахуй амьдралдаа өдөр тутам байнгын хэрэглэдэг уртсгч буюу олон залгуур маань зэрэгцээ холболтоор холбогдсон байдаг. Өөрөөр хэлбэл уртсгчийн маань нэг нүд шатахад дараагийн нүднүүд нь хэвийн ажиллаж байдаг. Бид нэр тэр ажиллаж байгаа нүдэнд нь утас цэнэглэгч, ус буцалгагч гэх мэт зүйлсээ залгаад ажиллаулдаг. Энэ маань тэр уртасгагч зэрэгцээ холболтоор холбогдсон байдагтай холбоотой байх нэ. Тэгвэл цуваа холболттой хэлхээний үед гүйдэл хэрхэн гүйдэг талаар бүгдээрээ ярилцъя. За дараах зурган дээр энгийн цахилгаан хэлхээ байна. За мөн адил 2 чийдэнг хэлхээнд цуваагаар холбосон байна. Ингэх үед хэлхээгээр гүйж байгаа гүйдэл хэрхэн өөрчлөгдөхийг ажиглацгаая. Хэлхээгээр гүйж байгаа ерөнхий гүйдлийн маань хүч 1 ампер байна. За чийдэн тус бүрээр гүйж байгаа гүйдлийн маань хүч мөн адил 1 ампер байна. Өөрөөр хэлбэл цуваа холболтын үед чийдэн тус бүрээр гүйж байгаа гүйдлийн хүч хэлхээгээр гүйж байгаа ерөнхий гүйдлийн маань хүчнүүд хоорондоо тэнцүү байдаг гэсэн үг. Тэгвэл зэрэгцээ холболттой үед хэлхээгээр гүйж байгаа гүйдлийн маань хүчнүүд хэрхэн яаж өөрчлөгдөх болоо? Хэлхээгээр гүйж байгаа ерөнхий гүйдлийн маань хүч 4 ампер байх үед чийдэн тус бүрээр гүйж байгаа гүйдлийн маань хүчнүүд 2 ампер байна. За энэ маань юуг харуулж байна вэ гэвэл зэрэгцээ холболттой хэлхээний үед гүйдлүүд маань салаалдаг гэдгийг харуулж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл ерөнхий гүйдлийн маань хүч нь чийдэн тус бүрээр гүйж байгаа гүйдлийнхаа хүчний нийлбэрүүдтэй тэнцүү байна гэсэн үг юм. Бид хэлхийг амар хялбар аргаар дүрсэлхийн тулд дараах байдлаар тэмдэглэж болдог. Тэжээл үүсгэгчийг ингэж урт богино 2 шанаар тэмдэглэдэг. За урт шан нь болохоор нэмэх цэнгийг, богино шан нь хасах цэнгийг зааж өгдөг. Түлхүүрийг ингэж дүрсээр тэмдэглэдэг. Вольтметр, амперметр, чийдэнг мөн адил ингэж дүрсэлж өгдөг. За бүгдээрээ нэг энгийн цахилгаан хэлхийг схемчлэн дүрсэлж үзье. Дараах зурган дээр AB гэсэн 2 төрлийн чийдэн, за амперметр, түлхүүр, батарей өгөгдсөн байна. Батарей буюу тэжээл өсгөгч өгөгдсөн байна. За энэ зурган дээр 2 чийдэн маань зэрэгцээгээр холбогдоод амперметр маань цуваагаар холбогдсон байна. За энийг бүгдээрээ хэрхэн яаж схемчилж дүрсэлэх юм болоо? Багшийнхаа дүрсэлснийг сайтар ажиглаарай. За чийдэн А чийдэн, Б чийдэн, за энэ холбогдсон байдал байна тийм ээ. За энд байна амперметр, тэжээл үүсгэгч, түлхүүр. Хэлхээний ерөнхий гүйдлийн хүч маань 8 ампер байсан. Энэ хэлхээний маань ерөнхий гүйдлийн хүч маань 8 ампер байсан. Тэгвэл I3 буюу за Б чийдэнгээр гүйж байгаа гүйдлийн хүчний маань хэмжээ хэд байх юм болоо? Бүгдээрээ энэ асуултанд хариулахын тулд зэрэгцээ холболттой үед чийдэн тус бүрээр гүйж байгаа гүйдлийн хүч маань ямар байдаг вэ гэдгийг санах хэрэгтэй. Тэхийн тулд хялбар туршилт хийж үзье. Хэлхээ нь чийдэн зэрэгцээ байдлаар холбосон байна.
За ингэх үед түлхүүрийг салгал хэлхээгээр гүйдэл гүйхгүй. За түлхүүрийг залгах үед хэлхээгээр гүйдэл гүйж байна. Хэлхээгээр гүйж байгаа ерөнхий гүйдлийн маань хүч 20.4 ампер бол чийдэн тус бүрээр гүйж байгаа гүйдлийн маань хүч 1.2 ампер байна. Энэ маань зэрэгцээ холболтын үед гүйдлийн маань хүч хуваагдаж салаалдаг гэдгийг харуулж байна. За тэгвэл цуваагаар холбогдсон үед хэлхээгээр гүйж байгаа ерөнхий гүйдлийн маань хүч 1 ампер. За чийдэн тус бүр дээр гүйж байгаа гүйдлийн маань хүч тус бүрд нь 1 ампер байна. Энэ маань цуваа холболтын үед гүйдлийн хүчнүүд маань хоорондоо тэнцүү байдаг гэдгийг харуулж байгаа юм. Гүйдлийн хүч маань 4 ампер байна. Гэрийн даалгаварт дараах 3 асуултанд хариулаад схемүүдийг нь дэвтэр дээрээ тэмдэглээд за хичээлийнхаа тэмдэглэлийг товч хийгээд багшдаа шалгуулаарай. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй баярлалаа.